Сайн бацхан үзэгчдээ та бүхэндээ хин хин бэ ярилцлагын ток шоу нэвтрүүлгийнхаа шин дугаараар шинхэн төчин тоо уулзж байгаа да. Төлөө их баяртай байна. Урлагийнхны одоо өвчлөл юу вэ? Энэ чинь залуу насны тохиолдог айхтар өвчин, халдвартай өвчин. Тэгэл одоо дээшэл харж ухас доошоо харж явдаг болгочдгий шүү. Энэ одоо яа хөөх юм энд одоо өөр хоол олж идэх арга байдгүй. Иш чаавстаа гэ. Ийм амьжигтэй өгнө үү? Тэр зэрэг уран бүтээлч хүний амьдрал гэдэг нь маш харьгасан. Таны гар утсны дэлгэцэн дээр ямар зураг байдаг вэ? Миний ач өхний зураг байдаг. Таныг худлаа ярих эсвэл хулгай хийх хоёрхан ийм арга замын аль нэгийг нь сонгох зайшгүй байдал гарлаа гэхдээ яаж сонгох вэ? Хулгай хийсэн дээр юм шүү. Засгийн газрын шагнал, соёлын дэргүүний ажилтан гэдэг цол тэмдэг маань өнөөдөр бол үнэхээр тэр пүрүүс хоёр машин шиг олон болчихжээ. Би охноо алдчаад тэр ороогоо найрын ширээний ууц гэж инэдвийн жүжиг, айхтар инэдвийн жүжигэнд тоглож байсан. Хичнээн ядарсан ч гэсэн нэг хүүхд үзэл ингэж яхад урдаас инээж миний хэрсэн зэрэг тэгэл айгүй сайхан болоо. Ээж уснаас хойш миний нэг ойлгосон зүйл айгүй богино хугацаанд ухаарах юм ухаар л айгүй их байт юм лээ. Тэгээ би ээжигээ бодчихлаа. За энэ хорвогийн хамгийн агуу миний ээж юм байна да. Цаг хугацааг эргүүлэх боломж олдвол хэдэн онд очихыг хүсэж. За нэг 10 жилийн үе байл гоё штэ. Чин сэтгэлийн сайхан халуун дулаан гэсээр нэвтрүүлгээ одоо эргэн та бүхэнтэй хүргэж хуулцхолно. Сайн бацхан үзэгчдээ амралтын өдрийн мэндийг өргөн төвшүүлээ. Та бүхэн гэр бүлийн халуун дулаавар амьсгалын дор амралтынхаа өдрийг сайхан өнгөрүүлж гэнэ үү? Яг энэ амралтын өдрийн цаг мөчөд тань амттай яриа өрнүүлдэг хин хин бэ ярьслага маань хэлэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочныг та бүхэнд танилцуулъя. Нэвтрүүлгийн урлагыг хүлээн авч хүүхэд залуучуудын театрын жүжигчин, за Монгол Улсын соёлын дэргүүний ажилтан уран бэлэг хүрэлцээрсэн байна. Энэ цаг мөчийн мэндийг хүргэе нийт эрдэмтчүүдийнхээ өмнөөс. За баярлалаа. Бас одоо амралтаараа гэр бүлээр амарч байгаа нийт үзэгчдээ өнөөдрийн мэндийг хүргэе. Жүжигчүүнтэй ярилцж байгаа учраас магадгүй одоо мэрэгжлийн талынх нь яриа илүү өрнөх болов уу гэж бодож байна. Ямар ч тач ярилцлагынхаа ихэнд уламжласан асуултаар энэ ярилцлагаа эхлүүлье. Айл нутгийн бүсгүй вэ? Аав ээжээс хідүүлээвэ? Айл хиддэх хүүхэд вэ? За мэдээж би яг Эрдэнэтхэн унгаа хүүхэд Эрдэнэтхэн одоо төрчсөд нийтдээ 36 жил ер нь л Эрдэнэтээс хохроог гэж хэлэхэд болно. Манай аавыг Чимэцээ гэдэг булган нутгийн хүн, ээж маань Нэргүй Өвөр Хангай аймгийн хүн байгаа. Аав ээжээс тавлаа. Аав айл яг гол хүүхэд. Том ихчээсээ 7 дүү, ахаасаа 5 гээд 2 дүүгээсээ бас 7 5 яг тхий гол. 5 хүүхдтэй байли. Тэгээ дунд хүүхэд. Дунд хүүхэд. 3 охины бас гол. Эрдэнэтийн одоо унгаа хүүхэд гэлжлээ шүү дээ. Эрдэнэтийн төрсөн юм гээд хад имлэх төрсэн болох нь дээ. Одоо нэг тийм гэж нэг тийм гэж тохоо үед одоо аав ээжийн яриагаар бол говьлд байсан мүлээ. Говьлын төрхөд төрсөн одоо. Одоо нэг унсан газар очиж хөрвөн гэвэл одоо говьлтаа очил хөрөөх юм шиг байл шүү. Аа. Шашин шүтлгийн үед. Шашин шүтлгийн үед бол ер нь яг нэг тийм туйлширсан тэмцлэгтэй шаа. Гэхдээ ерөөхдөө бол бөөгэй шашин ер нь шүтэндэг. Хүмүүс ер нь нөгөө өөрийнхөө нэрийг их сонирхолтой хэлбэрээр өгсөн ч байна. Эсвэл зүгээр ээж аавыг өгсөн нэрч байна. Онцлог байдаг шүү дээ. Яг тэний нэр ихе өгсөн байдаг бай. Энэ нэрийг. Миний нэрийг манай эмээ өгсөн юм байдаг. Өөрөө урлагийн хүн. Өөрөө уртын дуучин хүн байсан. Тэгээд тохноо уран болгох, уран бүтээлч болох хүднээс уран бэлэг гэж нэр өгнө. Нэг юм л хэрэг нөгөө дэр үд манд бид нар ч аяг өхнө толгой иддэг ингээл аав ээж үд. Тэгэл нэг нүд ингээл хөөхтөдөг. Надад аяг өх тагнаа өгдөг гэсэн юм лээ. Тэр югаар бол уран ойх шидлийн уран биш харин уран бүтээлч уран болсон баг гэж хэлдэг шээ. Эргээд одоо тийм хүмүүс хэлдэгэр. Ер нь өөрийнхөө одоо яг хийж бүтээж байгаа бүтээл уран бүтээл тэгээд өөрийн мэрэгжил гэл ингээл аваад үцхэр бол юу гэдэг юм энэ мэрэгжлийг яг зөв сонгочлоо гэж өөртөө хэлжсэн удаа би бага ер нь бол ерөөсөө эргэлздэггүй шүү дээ. Зөвхөр аав ээжийн хувьд л намайг хуулийн хүн болно гэж айгүйх боддог байсан. Ер нь жоохон цэрэг цагдаа ч юм уу тийм хүн болно. Багтаа бол нөхөө яг хүмүүстэй адилхан би тийм болно, юм болно гэж нөх мөрөөдч байгаагүй. Гэхдээ аав ээжийнхаа ярианаас бол өөртөө айгүйх гоншоо өгч цонхон дээрээс
хөшөгнийг л одоо соёлын тэргүүний ажилтан гавья ачууч чинь чимцээг уран бэлгээс гэл ганцхан айгуух дуулдаг гэсэн гэсэн. Тэг мэрэгчлээ бол юроосо буруу сонгоогүй гэж боддог. Энэ бол зайшгүй надтай л холбоотой мэрэгчл. Аа. Одоо үед хэрвээ би багш байсан бол хэрвээ би тэр байсан бол гэж бол бодож байгаагүй. Яг энэ асуултын араас юу асуух гэдэг нь вэ гэхээр энэ мэрэгчлэрээ хэдэн жил ажиллаж байгаа вэ? Яагаад энэ мэрэгчлээ сонгох болсон? Хүн болгонд дурсамж байдаг шүү дээ. Би яг тэгж аваад яг тэгчихсэн байхгүй гэсэн чинь яг тийм хуваар ирээ тэгээд ихсэн юм аа гээл те. Тийм. Ер нь бол аав ээжийн сонголтоор л би хуулийн ангид орох хэвээр байсан. Тэгээд энэ 5 дугаар сургуулийн нийгмийн багш анги, сайн байм багшийн ангид ирсэн маань тухайн үед бол нийгэм хуулийн чиглэлээр хамгийн мундаг багш гэдэг. Тэгээд манай найзууд урд хүүхэлдэйн театрт драмын дугуйланд явдаг байсан хгүй. Тэгэл надад дандаа ирж ярьнастай манай дугуйланд тийм гоё, манай багшийн гоё гэл ингэ. Тухайн үед манай найруулагч Бямбаатар маань одоо урд хятад сургуульд төгсч ирээ. Тэгээ драмын дугуйлаа хийлжсэн юм шиг байгаа юм. Би бол тэрэнд нэгтээ явж байгаагүй л дээ. Тэгээд нөө бид нар үед конкурс өгдөг гэсэн билет уншдаг. Тэгээ нэг найз охинтойгоо уулан дээр гарч билет унших гэж явж хагаад хоёулаа манай театр ороод байгаа манай багш ирсэн байгаа. Надад гоё плакат авчирсан байгаа. Тэрийг очиж авна гэм аа найз охин. Тэгээд хамт ороод тэр өрөөнд ороод яриа өрнүүлээл тэндээс миний толгой 360 градус эргээд аавч хэр дээр би хуйлч бишээ би жүжигч юм болно. Хана аавч хэр бүр гах юу яриад байгаа юм бэ? Тэгээд соёл урлагийн сургуулийн конкурс дууссан байна. Чи ингэж болохгүй одоо хүмүүс чи шалгалт өгнө гэсэн үгүй ээ. Би жүжигч юм болно. Манай сая би энэнтэй яриад тохиролцсон. Намаа хэрэв сургуульд орчдохгүй бол энэ театр дээрээ чамаа жүжигчнэр аав шүү. Тэгээ тэр жилдээ өгөн соёл урлагийн сургуульд ороод ээжи маань би юмудад ээжигээнд харах үднэс сургуулаа явуур өгтөрсөн. Тэгээ гээ юм тэгэхээр яг аа нэрээ би Батар найруулагч намайг авна гэсэн дээ гэд тэр их хооронд аягүй хурдан талхаа ажилласан байгаа байхгүй. Тэгээ очиж уулцсан. Тэгэхээр дараа маань магнаа найруулагч маань намайг авсан. Хэдэн жил болж байгаа яг? Одоо би театрт яг ажиллаад 98 оны 10 сард орсон. Тэр до би бараг 17 жил ажиллаж оо одоо 2018 он гэхэд 20 жил болсон шүү дээ. Ер нь зүгээр уран бүтээлчдийг завгүй хүмүүс гэж мэднэ. Гэтэ урлагийн хүмүүсийг сэтгэл тэнүү, эмоц их сайхан өндөртэй, баяр осл ихтэй тий. Дандаа ер нь инээж ханааж баярлаж сингэж явдаг хүмүүсээ зүгээр өнгөцгөн хартаг л да. Гэтэ тэр уран бүтээлэг хийхэд бол шатдаг байх, зовдөг байх, уйлдаг байх, шантардаг байх. Магадгүй таны амьдралын 17 жил бол их л олон зүйл донд өрнсөн бах тий. Яг жүжигч уран бүтээлч хүний зан хараатер ямар олж төлөвшдөг юм бэ? Мэдээж тий, бус мэрэгчлэгийг бодвол онцлог мэрэгчлэх гэхэд бид нар нөгөө судалбар ажиллагааны мэрэгчлэл гэж бид нэр ярьдаг. Яг гэвэл би өнөөдөр одоо хэрвээ сэтгүүл чатрагийн оронд би ямар нэгэн бүтээгч бол би атрааг судлана тий. Атраа юунд туртав, ямар юм иддгөө тий. Атраагийн хилдэг үг юу гэл. За хэрвээ би нэг эмч хүн байх судлсан бол би тэр хүнийг одоо харах чинь тэм судалгааны үднэс миний хувьд бол жүжигчин гэдэг мэрэгчлэл яг хүмүүсээс сэтгэж ярьдаг. Та нар гоё штэ, амархан штэ, тайсан дээр гараал инегээл тий. Уйлахар бол уйлаа л ингээл нэг л сайхан. Миний хувьд бол аюул сан төлөвшөл би олгодог мэрэгчлэн болов гэж би өвдөддөг. Хэдийгээр би одоо дөнгөж 17 8 настай би чатарт орсон ч гэсэн би тухайн үеэс одоо 17 жилийн одоо хугацаанд би өөрөөртөө авсан төлөвшил одоо хаана хинтээ юу ярих вэ? Хизээ би нээх үү? Хизээ би уйлах ёстой вэ? Тэр бүгдийг өөр аюулсан цэгэндэг болт гэмээ. Тэрнээс гоо одоо биэлж үжигч ингээл энэ чинийг чарлаа тэнд чинийг уйлаад гүгээд авахгүй шүү дээ. Ер нь хүмүүст одоо энэ мэрэгчлийн үн цэнийг хэлэхэд асрах сэтгэлийн хаттай мэрэгчлэл. Сайхан нэг шинэ мэдээ дууллаа л да. Нэг сэтгүүлч маань олж ирээд Питер Пен ба далайн дарамжтгээ жүжигийн хөвлийн баг гуралт суучаад ирлээ гэсэн. Тэгээ би шинэ жүжиг тавигдчих чинь да. Багчууд баярлах нь дээ л гэж бодчихлаа. Яг шинэ жилийн өмнө энэ шинэ жүжиг нээлттэй гэж байгаа юм бол эсвэл энэ шинэ жилийн үйл ажиллагаатай холбоотой юм уу? Энэ жүжиг маань бас их онцлогтойгоор бий болж байгаа жүжиг л тий. Яагаад гэвэл одоо манай монголч ерөөхдөө хямралын жил тий. Тэгээ ийм жил одоо ийм үед манай театр ч гэсэн өөрсдөөс төсвийн байгууллага болохоор бас тий санхүүгийн хувьд ч гэсэн бас яг тиймэрхүү байгаа. Гэхдээ одоо манай одоо шинэ удирдлагатай болоод одоо уран бүтээл гэдэг юм заавал ингээл тедэн төгөрг гэдэг юмнаас үндэслэж бий болгох биш хүн сэтгэлээрээ бий болгож чадах юм гэдгийг одоо бусдаа нийт орхон аймгийнхаа үзэгчдэд
одоо харуулхад маад одоогоор бол уран бүтээл хийх одоо цанхүү төсөвч юм уу тийм ингэж өгөөгүй. А гэхдээ энэ жүжигийг яагаад заавал одоо шинэ жилийн өмнө барьсан бэ гэдэг нь одоо уриалга байгаа л та. Энэ хүүхд төгжлэлтэс манай Орхон аймгийн хүүхд залуучдын театраас хамтран энэ жилийн шинэ жилийг багчуудад зориулсан шинэ жил болгоё. Бид нар одоо эцэгчүүд бид нарт өөрсдөө шинэ жил дөрхөн тул хэдэн төгрөгөөр яаж баярлдаг вэ? Тэгийг заавал хэлүүлдэг үү? Тэг зарлах хэрэгтэй плаж гэл ингээл үс гизэг гоё гоёх юм гэл зөндөөх зарлага гаргадаг. Мондгүй бид нар хүүхдүүдийн шинэ жил юу зориулдаг юм болоо? Ялх засч өгнө. Ялх засч өгнө, бэлэг авч өгнө тий. Тэр бол бидний зарцуулдаг одоо мөнгөний одоо хэдэн хувьд нь тэнцэх вэ? Тэгвэл бид нар энэ хямралтай жил тий. Энэ жилийг бид нөхөдтэй зориулсан шинэ жилийн баярын үйл ажиллагаа болгон одоо эцэг хүүхдүүдэд одоо уриалга гаргаж байгаа хгүй хүүхд төгжлийн хэлтэс одоо манай хоёр хамтраад хүүхдийн ордон дээр хүүхдийн аршин сүлдмөнтний наадам манай хүүхд залуучуудын театрт одоо Питер Пен буюу далайн дээр имчит энэ зохиолыг бас авсан бас их утга учиртай байгаа. Энэ зохиолыг бичсэн зохиолч өөрөө Английн одоо алтартай зохиолч Джек Барри гэдэг хүн байгаа. Энэ 10 жилдээ хамгийн анхныхаа дунд сургуульд хамгийн анхны зохиолыг бичсэн байгаа. Тэгээ энэ зохиолыг бичсэн гол онцлог нь өөрийнх нь хамгийн дотны хоёр найз нь нас бараад 5 хүүхэд нь өмч очроод тэр 5 хүүхдийг асрах төхөхгүй тий би өөрөө хүн болгох хэвээр одоо найзынхаа үднээс өөрөө гэр бүлтэй болоогүй тэр 5 хүүхдийг өсгөхийн тулд амьдэрсэн байгаа. Тэгээд хизээч хүүхдүүдийг том болохгүйгээр тийм бид нар ч гэсэн ярьж бага нас ямар гоё вэ тийм бүх хүмүүсийн бага нас руу бага насны мөрөөдөл хүсэл тэр бүх рүү эргэж аваачихын тулд энэ зохиолыг энэ хүн бичсэн байгаа. Тэгээд хизээч энэ дэлхийд тэр хүүхдүүд өнчин бити өсөөсөө хизээч энэ хүүхдүүд аав ээжгүй бити өсөөсөө энэ хүүхдүүд дандаа аз жаргалтай тийм баяр баястай өсөхийн тулд энэ зохиолыг энэ зохиолч бичсэн байгаа. Тэгээд дээрэс манай дарга одоо найруулж байгаа энэ зохиолыг найруулж байгаа хгүй. Тэгээд бас эн чинь бас шинэ жил гэдэг бол хүүхдүүдийн хувьд хамгийн чухал баяр. Тийм болохоор энэ баярыг бас хүүхдүүдэд бэлэг болгож хүүхдүүдийнхэн бүх тэр сайн сайхан бүх хүсэл зорилгыг энэ театртаа бий болгохын тулд энэ зохиолыг бичсэн байна. Тэгэхээр жүжигний нэр бол ингээд Питер Пен ба далайн дэрэмчид гэдэг. Магадгүй нөгөө үнсгэлжин байгаа болов уу гэж огтуудсан ч байгаа хэл. Дэрэмчинтэй гэдэг төсөгчөөр заа гэл ингээлээ. Тэгэхээр одоо багчуудын хувьд бүгдээрээ очиод үзэхэд яг тэндээс юу үзэх вэ? Тайзсалт нь яаж байгаа вэ? Одоо эдэнсхийн юм байгаа үед тав хүмүүс жүжиг тавина гэдэг бол нөгөө тоолдог хэдтэй албатай шүү дээ тий. Тийм мэдээж тэр бол мэдээж тоолдог хэдтэй албатай. Гэхдээ манай театрын бас тайзын хувьд бол би бас драмын театр ч юм уу ямар нэгэн хөдөө орнотгийн театруудыг бас ингээд харьцуулаад харахад би өөрөө энд ажиллаж байгаа юм шүү дээ. Их өнгөлөг байдаг л да. Тэгээ хүүхдүүд манай одоо багчууд хөвгүүд маань ирэх юм бол бүр ингээд тэнд байгаа осон онгцэн дээр гараад үзчих хэлсэн ч юм уу. Тийм байж ядтлаа. А энэ жүжигийн зохиол дээр нөгөө Венди гэдэг ихч байгаа. Охид бүхэн дандаа том ихчлэгийг хүсдэг тий. Ихч нөгөө охтууд аягүй хөөрхөн шүү дээ. Доор байгаа бамрууша ч юм уу. Ихч болол багш болол эмч болол нэг ингээд загнаал тий. Яг тэрэн шиг тэнд одоо бүх охтуудын хүсэлмөрөөд л болсон Венди ихч байгаа. А энэ зохиол дээр хамгийн ухаантай хамгийн сэргэлэн цовоо нэг эмэгтэйд үг орсон байгаа. Энэ зохиол дээр бол эрэгтэй дандаа хоёр эрэгтэй дүүтэйдаг шүү дээ. Жими гэсэн тийм эмэгтэй дүүрийг орсон байгаа. Охтууд хөөгд гэлтгүй ирээл тэндх өнгөлөг тэндхтэй тайз. Тэр одоо манайх бас хоёр шийдэлтэй байгаа. Дэлгэцээр бас харуулж байгаа. Одоо бас сюрпризээ задлалчихад гэдэг тийм юм. Аха. За баярлалаа. Өөр ингэж юу нэг хідүүхтэй ээж болсон бай. Магадгүй хүүхдийн жүжиг болон яг Google-ийн жүжигрөө бол их төлхөө уран бүтээлүүд төрөвжсэн шүү дээ. Тэгээд ирэхээр нөгөө өөрөө бас ээж хүний хувьд илүү их мэдэрдэг байх л та. Манд би ч одоо хоёр хүүхдтэй. Манай том хүүхд 15-тай, баг нь 13-тай. Хоёлаа одоо 1-р сургуульд сурдаг. Мэдээж хүүхдийн жүжиг миний хувьд болохоор хамгийн нэндэ хамгийн сайх. Би ч юу нүрийг одоо яг драмын жүжигчин гэсэн би хүүхдийн жүжигчин хүүхэлдэйн жүжигчин байхыг би энэ бол миний мөрөөдөл энэ бол миний зорилго амьдралын маань би бол ер нь айгүй олон хүүхэлдэй би болгож айгүй олон хүүхдийн л дүү бүтээхээс ингэж боддог байхгүй бас энэ бас миний бас өөр юм онцлог гэж магадгүй те тэгэхэд нэг хүүхдийн жүжигчин дээр би бүр шарандаа уйлжсэн байхгүй бцхонтайч энэ болохоор айгүй алдартаас том зохиол тэрэн дээр би одоо 6 настай хүүхдийн дүү бүтээ
Тэгээ өөрөө би бас 10 жилдээ кукл барьна. Тэгээд манай жүжигчин байсан Пүрэв Дааг бит хоёр төвлөөр болгож өглөө. Тэгээ нэг нөгөөх нь манлах эрэхтэй юм болохоор 10 жилийн хүүхдлийг бол үлхэн барай авчин. Би болохоор өөрөө ч хийдэл энэ 40 их хилтэй 60 жилдээхэн за зяа гэвэл би онцлогоо харуулах хэвээр би пүүжигээс юугаар илүү вэ гэдгийг харуулах хэвээр хоёр хүүхдэр очиад инээлгвэ. Тэр үед миний өрөвч 16-атай 18-атай л нэг хөрх инээг итгэдэгс манай өрөвч бүр гайхс яах ч аяж инээг итгэхийг л гэсэн нөгөөч хихи гэл үзэснэг мэдээж хүүхд чинь гайхаа ш. Тэгэл за зяа гэвэл тэгэл найлд орч бол ганцаархан инээж өгөндөө 6 настай хүүхд инээдэг би болохгүй. Тэгэх юм бол би тэнд өөрийнхөө илүү чадна гэдэг юм аа гарах гээд. Тэгээ хоёр хүүхдтэйгаа ер нь ямар нэгэн жижигээр хоёр хүүхдтэйгээ их ажилладаг. Ээжийнх нь инээд болж гинөө, ээжийнх нь явдал болж гинөө, би хүүхдчийг харж гинөө гэл. Тэгээ одоо ч гэсэн энэ жижигээр би хамгийн бага төрөв бүтээж байгаа. 3 настай жимигийн төрөв бүтээж байгаа. Магадгүй энэ маань нөгөө нэг орчинтойгоо цогцхийн даваа тал гэдгийг бас харах гээд штэ тий. Уучлаарай нэг асуулт асуучих уу. Хүүхд залуучуудын театр маань Кукултын театр гэж байсан тийм ээ. Одоо нэршлийн өдөрчлөгч гэсэн. Тэгээд хилтгэлдээ ингээл үзэгчтэйс одоо хөгжилтэйчүүдийн театр Кукултын театрч юм үздэггүй гэж асуухаар магадгүй одоо хүүхдүүд бол аягүй хөчж үзсэн байх. Аа залуучуудын хувьд гэдгиймүү нийт үзэгчдийн масс ингээ харахаар холдоод ийдгиймүү эсвэл одоо юунаасаа болоод яг сайн мэддэггүй тал нэг ажиглагддаг байсан л та. Театрт очиж нэг юм үзэж байгаагүй штэ гэсэн хариултыг яг хавдаг гэсэн. Тийм. Энэ манаас юу талбатаа гэж уран бүтээлчд манд зөвөрөн дүгндэг бай. Магадгүй та бүхний хурж байгаа бүтээлүүд маань зөвхөн хүүхдүүд рүү чиглэх хэвээр дэж магадгүй чиглэл маань тий. Тийм. Гэхдээ энэ бас энэ яг нь уран бүтээлч бас онцлог юм уу тий. Одоо манаас ч нандаа ингээл хөөц соёл урлагийн сургуулаас одоо хүүхдүүд төгсч ирж байгаа хөдөө орон нутгийн театрт бол ажиллах хүн хід байх үлээ тий. Тэгэл зөриал мөрөөдөл ирээл ингээл хүсэл зөриалг тед нар бол драмын жүжигт одоо шатцсан дөнгөж тий одоо оюутны тайзнаас буугаад ирсэн ус жүжигт оролцсон аист ингэн тэг ингээл ийм бодолтой байдаг. Тэр хүмүүсийн хувьд миний хувьд болохоор тэр хүмүүсийн драмын жүжигийг илүү одоо хүсэж зорддог бах. Миний хувьд бол би ерөөсөө л туйлын миний зорилго би зүгээр хүүхэлтийн жүжигчин л байхыг хүсдэг. А зүгээр хүүхэд залуучдын театр гэдэг статус солигдсноор энэний дотоод уран бүтээл нь өөрчлөгдөв байхгүй юу? Манай театр бол залуучд зориулсан жүжиг тоглолдог. Хүүхдэд зориулсан жүжиг тоглолдог. Одоо шинэ жилээр бид нар ямар нэг уран бүтээл тоглолдог. Сонгогч жүжиг ч гэсэн тоглолдог. Бид нар бас сонгогч жүжигээр бас чамгүй амжилтыг бол гаргадаг. Гэхдээ миний хувьд бол эртэн дотоод хүүхэлтийн театраараа илүү оршин тогтнол одоо Монголын маань ирээдүй болсон хүүхдүүд их тиймд тархийн зэрэг одоо бүх юм цахим ертөнцөлчлөө шин. Цахим ертөнцөөс хүүхдүүд өөртөө юу авч дээ тий. Эцэгчүүд мэд. Яна манай энэ одоо уцтай зурласлагаа. Яна манай энэ театр гэдэг юм дээр ирээд тий. Одоо хүн болоод хамгийн түрүүнд хүүхдүүдтэй хамгийн ойрхон байдаг юм юу вэ? Тэр бол тоглоом. Хүүхдийн кино тоглоом. А тэрийг бид нэр хүүхдээс салахгүйгээр бид нэр 5-6 дугаар анги хүртэл бид нэр үзүүлэхин тулд юугаар бид нэр барих вэ? Хүүхэлтийн төвчгээр барих хэвээр. Миний энэ бол зөвхөн театр статус биш үү? Энэ бол миний мөрөөдөл, миний үзэл бодол. Яг л би хоёр хүүхэдтэй аягүй хэрийг ярьдаг. Манай хоёр хүүхэд ч гэсэн хүүхдийн одоо бага насны хүүхдүүдэд тавьчихсан ч жүжиг хийж үзэх дуртай. Энэ яг л миний мөрөөдөл, энэ бол яг л миний зорилго. Нэг ийм зуршил бас байдгийн болов уу гэж хардаг. Томчууд гэхээр одоо 2-3 хэлбэрээр авч үзсэн шүү дээ. Дарамрыг хилж байв, эсвэл том болсон хүмүүсийг хилж байв. Эсвэл бизнесмэнүүдийг хилж байж гэдэг юм уу тий. Аа, ер нь хүүхдүүдэд дагуулад одоо театр дээр очиод уран бүтээлээ чи үзчихсэн томчууд байна уу? 3 хэлбэрээ шүү. За, эхний томчууд бол үгүй ээ. Одоо томчууд гэж чинь дараа нь шүү дээ тий. За, бизнесмэнүүд бас үгүй яагаад гэвэл тэд нар бас завгүй хүмүүс байдаг бах. Миний хувьд бол тийж. Аавэжүүдийн хувьд бол ирдгээ. Ирдэг шүү. Манай тэр зү манай эртэн дэх 12 дугаар сургуулийн эцэгчүүд аягүй хэрч үздэг юм санагдаж шүү. Ойрхон болооч тэр юм уу. Тэгээд ингээд нэг юм ажиглагдхад хүүхдийн жижиг үздэж байгаа зэ аав ээжүүд ингээд хамт хэрэгцээ сууж байгаа мөртлөө хүүхдүүдээ мартчихдаг. Аав ээжүүд нь өөрсдөө тэнд дотороо бүр би бүр сая за нэг сая сүүл тоглолцсон жүжигэн дээр би бүр жүжигчдээ бүр онцлоод хэлсэн байхгүй. Би өөрө тогролсон. Тэрэн дээр ингээд бас шувуу юм чи би бас нүдээс жоохон ажилуулж шүү. Тэгээд ингээд шувуу болоод ингээд ярьсан чи нэг ээж суусан. Миний үд сурсан бүгд.
Тэгэл намайг ингээр дагаж ингээл намайг ингээр дагаж ингээл тэгэхээр тэр хүмүүс ч гэсэн энэ жүжигийг үзхийг хүсдэг байхгүй юу? Даанч гэм том хүн гэдэг нэрээрээ залуучууд гэдэг нэрээрээ өөрсдийгөө ингээд тэнд ашилтанд оруулчаад шв. Магадгүй тэнд театрт одоо Питер Пэнийг үзэхтэй хэзээч том болохыг хүсдэггүй хүүхдийн хүсэл мөрөөдлөөр дөөрөн тэр жүжигийг үзхийг хүссэн аав ээж байгаа. Даанч гэм том хүн гэдэг нэрэндээ баригдчихад очиж үзэж чаддгүй байна. Ерөн зөвөндөө сарахад яг ямар урайлах бас энэ хүчит хүрэх гээд юм уу гэхээр эцэг эхчүүд маань үзрийн үйлчлэгээ гэж бид нар хэлдэг те Улаанбаатар хотоос ирж байгаа ч юм хаа нэг газраас ирээд уран бүтээлээ зөв 2 хоног хүргээд явж байгаа уран бүтээлчдээс илүүтэйгээр орон нутгийнхаа бас уран бүтээлчдээ дэмжээсэ ягаад бид нар орон нутгийнхаа уран бүтээлчдээ дэмжих ёстой юм бэ? Та бүхний хөдөлмөрийг бас очиж тэр те зэрэгэл цууж үзэж дүгнэх ёстой юм бэ гэхээр энэ бол орон нутаг ялангуяа бид нар бол их оронч гэж ярих айгуу дуртай те үндэсний үйлдвэрлэлээ дэмжие болж л өгөл одоо орон нутгийнхаа амийг дэмжие тгий ингээ гэдэг. Гэтэл яг хачир дээр хүн болго яг энэ үйлдэлийг бол хийж чадахгүй байгаа. Тэр энэ жил шинэ жилийн баяраар хямрал явагдаж ийн л гэж юм. Хүүхдээ нэг 50,000 төгрөгөөр хятадаас орж ирсэн жимс чихэр боо авч өгч 30,000 төгрөгөөр гэдэг юм уу 20,000 төгрөгөөр юм уу талбар аваад энэ жүжигийг үзээд нэг бүтэн цаг 30 минут юм уу цаг сайхан энерг аваад хүүхдүүд маань сайхан гоё зүйлээр цэнгэлэгдээд яваасай л гэж би зур хөвдө өсч ин л да. Тэгэхээр би энэ үзрийн үйлчлэгэн дээр бол жоохон сэтгэл дундуур явдаг хүн эргөөний хөвд яагаад тэгэхээр ирээл ингээл нэг хошин шог тоглоод зэрэгэл дүргэл аваа явдаг. Юу гээд байгаа юм бид нарт гол нь тий. Нийгмийн болж өгдөггүй байгаа амийг шүүмжлээд л заримдаа элег доог болгоол ингээд явдаг штэ. Магадгүй хөвчүүл бол үсгийг хүсдэг юм байли хошин шог. Тэгээ хөшөөний өдөөс бүсээ гаргаад ингээл хөдөлгөхөд юу гэдгийг илдэв хараал уу хэлэхэд хүртэл ямар ихдүүцэл хүрдэг вэ тий. Тэгэхээр энэ алганаас зүгээр татгалзаад магадгүй театрынхаа уран бүтээлч тэмдэлтгсэн цаг нар ста би сэтгэлээ зориулсан уран бүтээлүүдийг үзэж байгаа салхи зүгээр урайлаад байна л да. Мэдээч тэр бол ойлгомжтой. Бид нэр гайхдаг байхгүй юу? Яагаад хөшөн шүг гэхээр ингэж эцэгчүүдийн өөрсдийн хэрэглээ ч юм уу тий сонирхдаг зүйл өөрсөндөө гаргадаг цаг зав юм хүмүүсэр ихтийн тэр бол сонголт их байдаг а харин бид нар хүүхдүүдэд яадаг хүмүүс манай тэр зам манай эртэнтэд хүүхдийн тоглоомын төв гэж байна уу байхгүй хүүхдээ одоо тий хувийн юм байгаа зүврийн газар гэж байна уу байхгүй тэгвэл ядаж хасан бүтэн сайныг тий ганц өдрийг ч гэсэн хүүхдэд зориулаад тэр театрт очиод үзүүлэхэд магадгүй Питер Пен гэдгийг мэддэг хүүхд хэд байдаг юм болоо тий сүүлийн үед бол их хэцүүлчихэд байгаа шүү одоо Наруто Маруто гэл одоо янз бүрийн одоо хүүхдийн баатрууд гарч ирж байгаа тий тий баатрууд тий тий Питер Пен Питер Пений хамгийн гол нь зөвгээд бодогдоод байгаа юм тэнд тий бибинийг хайрлах сэтгэл хүн зоригтой байх хүн их чахихаа үгэнд орох гэдэг бүхэл зүйлийг тэнд харуулсан байдаг ягаад гэвэл энэ зохиолч өөр 5 өн ч хүүхд зориулсан зохиол бибиний их сэтгэл тэнд төр асар их гарна тий их чахаа үгэнд орох хөстө дүүнэрийнхээ үгэнд орох хөстө дүүгээд их хөстө энэ бол сургамжит нэгэн бодлын жүжиг жүжиг драмын жүжиг дотор угаасаа үзэгч хүүхдүүдийг сургах хөстө байдаг энэ бол бидний чин зорилго ягаад гэвэл хизээч бид нар хүүхдүүдийнхээ ордоос хараал хэлж болохгүй одоо хошин шогийнхан шиг ямар нэгэн байдлаар илддэг бүсий хөдөлгөөн хийж болохгүй энэ бол хүүхдүүдийн хүмүүжил тасар муу нөлөө үзүүлэх болохоор бидний хувьд манай театрын хувьд бол энэ бол хаалттай байдаг. Тэгээд эцэг эхчүүдэд хандах нэг урайлга бол яалтчгүй хүсээд байгаа юм маань бол тий хүүхдүүдтэй 3500 төгрөгийг зориулаад нэг цагийн турш тэнд хүүхдээс гарах энерги тэр хүүхд үзээд баярлж байгаа энерги энийгээд гарч байгаа гараад тантай ярих яриа хүртэл ондоо болно шүү. Тэрийг үзчихэд аава би тий Питер Пен байсан бол би ингэх байсан би дүүгээ тэх ус ихчээгээ тэх ус аа мөн тэр далайн дэрэмчин чинь адаг сүлтэн далайн дэрэмчин ч гэсэн сайн болол төгсдөг шүү дээ. Тийм тэгэхэр муу хүүхдийн нүдэнд бол муу хүн гэдэг юм айгүй ховор байдаг байхгүй юу? Одоо уран бүтээлээс жоохон төр хүн дэрий те. За нэвтрүүлгийн маань цаг бас тийшээ хандчих шиг боллоо. Ерөн зүгээр өөрөө хэр зарчимч хүн бэ? Хүмүүс хэлдэг штэ ингэдэг хүнд өөр өөр юм гэсэн зарчим хэм маяг байдаг л да. Миний хувьд бол би айгүйх хариуцлага ярих туртай. Хоёр хүүхдтэй галста яг л хөдөлчөнд нэг намын дарга нар л би биний хувьд юм ярьж байгаа юм шиг л. Би тооёрт ийм хариуцлагатай хандж байна. Тооёр надад ямар хариуцлагатай хандах вэ? Тооёрын хариуцлага бол хичээлдээ сайн явах хэрэгтэй. Инхэн ээж нь л хариуцлага ойлгомжтой. Холоо хин ингэн гэрээ анцлна. Би бол ер нь хариуцлага асар их ярих туртай. Ажил дээрээ ч гэсэн ер нь тэр байдлыг баримтлах хэрэгтэй. Ягагт үл би ажилла хийж байгаа бол
тий би улстай ажиллаж байгаа бол улс надад цалиу гэж байна. Тэгвэл би энэ хариуцлагатай байх хэвээр. Би энэ хариуцлагыг өөрийнхөө итгэл найдвар, өөрийнхөө хүсэл мөрөөдөл дундаас би энэ мэрэгжлийг олж авсан болохос намайг тэнд хинч авчих уу яг. Тийм болохоор зөвхөн миний хамгийн ярих дуртай, бодох дуртай, хүнд хэлэх дуртай зарчим бол хариуцлага. Хамгийн сүүлд юу н хинээс бэлэг авсан бай та? Хамгийн сүүлд юу н бэлэг авааг айгуудж байгаа юм. Мартин амнаар л хоёр хүүхд маань нэг гэрийн маань л билүү. Тэгээ бид нар чинь айгуу хэцүү шүү дээ. Баяр болохоор бүр алга болчтой. Тэгээ шинэ жил минь жилэрч одоо баг хөдөлж дуралдаад л гүгээд л шинжлэхийн ширээгцээ. Ер нь л нэр бэлэг авааг айгуудж байгаа юм шүү. Талхлын үг сонссон юм байна. А талхлын үг бол сонссон. Саяхан нөгөө театрын жүжигчин мишэлтэй сонгогч жүжигчин юу сонгодог чинь юу ганц үн жүжигчин тэмцээн фестивалд оролцоод ирсэн шүү дээ. Тэндээс хамгийн том авсан урмын үг бол драмын театрын найруулагч Баатар найруулагч. Мундаг байлаа. Залуу хүн гэхэд мундаг найруулсан байна. Хөдөө орон нутгийн театрт ийм мундаг залуучууд байгаад би бахарах чинь Улаанбаатарт ирэх болгонда манай театрт ирж агараа гэдгсэн. Яагаад ч юм нэг 80,000 төгрөгөөр ч 80,000 төгрөгөөр шагнуулснаас илүү надад тэр хүнээс тийм үг сонссно гэдэг айгүй том урмын үгс. Жүжигчин хүмүүс ер нь ялангуяа бүсгүүчүүд хувцсэрлэл ихтэй байдгүй. Та бүхний нүур бодолд ч гэдэг юм уу хувцсэрлэл аксессуар гэж сонирхдаг байх тийм. Тийм дээ сонирхон. Тэгээд бид нар чинь бас ингэдэг хүмүүс харахад ихэд ингээд тайзан дээр гялцэл ингэдэг болохос яг амьдрал дээр ингийн байхаг хүсдэг шүү дээ. Ер нь бол би хувьдаа бол баг нүрэө бутахыг хүсдэггүй. Тайзан дээр хит их нэг гэрэм хэрэгэлдэг, хит их тийм нүрийн бутаг а хувцсны тал дээр бол өнгөний сонголт бол асар өндөр гэдэг. Хүн болгон эцэг эхийн ачааг харуулах юмсан гэж боддог л доо. Гэтэе ачааг ямар хэлбэрээр яаж тэр одоо хариулж байгаа гэдэг нь бол их өөр өөр байдаг. А яг өөрийнх нь хувьд төрүүлж өсгсөн ээж аавыгаа ачиг юу н хэрхэн хариулж яана да. Яг би сайн ааш ихийнхээ өмнө ээжтэйгээ ирсэн байхгүй цаар. Тэгээд миний хувьд бол би хувьдаа хүний ачиг хариулна. Тэ ээж аавыгаа ачиг, ах гэжийнхээ ачиг, сүл мод надад итгэж яваа хамт олонныхаа ачиг хариулна гэдэг бол би зөв хамгийн гол нь би зөв би зөв хүн ба төлөвшөж би нийгэмд зөв юм хийх хэрэгтэй би хүнд буруу санахгүй хүнд муу юм санахгүй би зөв алхах хэрэгтэй а тэрнээсгүй би аав ээжтэй овооч цатал мөнгө төгрөг аваач өгснөөр би ачаарлах биш би аав ээжийнхэн сэтгэлийг өвдгөхгүй зовоохгүй би өвдөхгүй байх хэрэгтэй энэ бол миний хамгийн том одоо аав ээж хач би ихтэй аав ээж хачиг харилж яваа хэн гэж утдаг шүү дээ ягаад гэвэл ээж аавда ганц ч удаа би мөг хилүүлж үзээгүй дандаа л би миний авчир намаа дандаа сайн охин гэж боддог. Ер нь бол ээж аваагаа өөрийнхөө өмнөс зовоож байгаа удаа ер нь их ховрод зөв сонголт хийж гэр бүлээ зөв сонгосон хоёр хөөрхөн хүүхдээс миний хоёр хүүхд мундаг хүмүүжж байгаа мундаг төлөвшж байгаа тэгээд зөв хамт олон дотор байдаг. Энэ л оо миний хувьд эцэг их ачиг хариулж байгаа нэг юм болоо та. Ээжтэй би дүнг сайн ямарсан туцаараа эн хүмүүс ингэж би одоо ядаж ээжигээ их хэмжээгээр одоо ингээл амьдралтан дэм болохгүй ч гэсэн би ээжигээ зовоохгүй амьдрал ээж минь тэр би одоо таны ач юм уу да гэлгэсэн ээж маань харин тийм гэтээ би айгуулсан би юм хатуу юм шүү дээ манай гэр бүлийнхэн ер нь манай ах дүүнэр манай хоёр хүүхэд ер нь тэгж ярддаг би айгуул тийм зарчмаар ярддаг байхгүй тэгвэл тийм эн чинь юм байх ёстой үгүй тэгвэл тэгэхгүй тийм болохоор магадгүй ээжтэй зөөлөн үг хэлсуу та их ховор байдаг байх тийм байгаа чи ийм байгаа чи тэгээч ээж тэгээ за тэгүүлэн чи тэгээ өөр юм ярьдаггүй олон үг ярьдаггүй тийм болохоор ээжтэй хайртай гэсэн үг ер нь хэлж байгаагүй харамлаад юм уу тийм харамлаад чи эсвэл би магадгүй битүү хүн байх гэж хөвдөгддөг байхгүй тэгээд ээжтэй аавтай ер нь хайртай гэж хэлж байгаагүй одоо тэгвэл хэлээч манайд нэг амар хүнддэг байхгүй яг л би аавгаа айгүйх ярддаг гэсэн. Аавтайгаа цог хоол хийсэн, аавтайгаа цог ингэсэн гэл ингэж айгүйх ярддаг. Тэрч баг өнөн байх аавынхаа хажууд л энэ цэцэрлэгт хүмүүссэн байхгүй. Тэгэл аав сургууль руу орно, аав намаа цэцэрлэгт хөрөгч юм гэдэг дандаа аавтайгаа өвдөгсөн гэдэг. Одоо 37 жилийн турш ингэж сайн хүн болч ч юм уу ер нь нийгэмд сайн хүн болж хүмүүжж байгаа гэж би өөртөө өөрийгөө боддог. Тийм болохоор энэ сайхан хүмүүжлэг олгсон аавтай ээжтэй маш их хайртай ш үргэлж охин нь тойрхоо ихтгэлийг алдахгүй сайн сайхан улс орнодо сайн хүн болно сайн ээж байна
сайн хань байна. Тэгээ сайн хамт олон дотор би сайн жижигч юм байна гэдэг одоо амлалтыг аваад явдаг гэдэг. Тэгээ дээрэс нь би их сайн одоо гэр бүлийн хүрээнд сайн хат муттай очирсан. Тэр хүмүүжил маань ч гэсэн миний хоёр хүүхэдэд аюу тум юм зориг мөрөөдөл тэмүүлэл болсон. Эмэгтэй хүмүүс ч өөрнийх тийм альва юм их тийм шоорх уудамха ер нь нэг тийм хөрвөх одоо зан чанартай гэдэгтэй нэг гутлаалаа жоохон жаад аадчлаа гэхтээ та зөвөр ер нь хэрэг юм аяльтай хүн бэ? Ер нь тийм шүү. Нэг ер нь бол нэг хүмүүс юм аа утаа хүмүүс өсөхгүй миний өсөж байгаа юм хүмүүс жаахан бол тэр их гэж өмсөхгүй нэг их одоо амар хангалуун амьдралтай хүн шиг ер нь болж игэл тэрэн дээр нэг хөрвөх чадвар ерөн л байдаг. Энэ өнгийг өмсөхгүй бас л одоо ийм цүнх хэрж байгаа л би ийм л өнгөтэй готломсонд байхгүй бол барихгүй гэл. Ерөнхийдөө тийм жоохон дураараа тал та. Хамгийн хэрхэлдэг хүн чи юу вэ? Эхлээд одоо гомдоод хамаг юм авчод одоо уталчдаг. Хамгийн хэрхэлдэг хүн манай их ч юм уу да? Их ч одоо гэр бүлийн өрөнд л манай хүн чинь айгүйх нөгөө гадаа урд сурдаг болохоор тэгээд ерөнхийдөө жоохон тэр талтаа жоохон маар ухралтай хоёрын үед бол тийм. Эрхлэг талд бол ихчтэй эрхлэн, нөхрөө гарахаар нөхртөө эрхлэн. Гэтэе ер нь бол би ч нөхрөө таа гэж хэлдэг байхгүй юу? Тийм болохоор чинь тийм үнтэй чинь яг ингэж актер тулаад юм ярихтай айгүй хэцүү байдаг байхгүй юу? Манаа ч өөрөө жоохон зарчим талтай, би ч өөрөө жоохон зарчим талтай. Тэр талтаар жоохон хоёр биендээ жоохон нэг тиймэрхэдэг. Итгэлцлээ юу ер нь та итгэлийг яг юу гэж ойлгодог? Хүмүүс бол одоо итгэл хэврэг байна, итгэл одоо тэгш байна гэдэг маань хэцүү л гэж хэлэх болсон байна. Гэтэе итгэл хааны газар байгаа шүү дээ. Хэн болгоны нэг сэтгэлийн үзүүрт итгэл байж л байгаа шүү дээ. Хүн итгэлтэй байж ажил яг амжилтанд хүрэх хэвээр, хүн итгэлтэй байж сайхан амьдрах хэвээр. Би биенийг итгэхгүйгээр би биенийг одоо ямар нэгэн байдлаар харт сэрдэгч юм. Энэ одоо уур амьсгал хаач газар айгүй хар энерги авчирдаг хар байдаг. Би үүдээ төгж. Би ер нь болж үл бүхэнд итгэхийг хүсдэг. Хилж байгаа үг бүхэн үнэн байгаасаа гэж үздэг. Хутлаасан ч үнэн байгаасаа гэж хүсдэг. Энэ ягаад бол би өөрийгөө сэтгэлээрээ тэжээмээр байна шүү дээ. Тэртээ тэрнгүү нийгмийг хар бараан гэж ярьдаг үсттэй. Тэгвэл миний сэтгэл цагаан байвал тэгвэл би пост хүмүүсийг хартмааргүй шүү дээ. Сайхан байя л да тий. Биний сэтгэл сайхан байж би цаашдаа үзэгч хүүхдүүдтэй би сайхан уран бүтээл гаргана. Би цаашдаа сайхан амьдрна. Хоёр хүүхдтэй ч гэсэн миний ганц ярьдаг найз нартай итэг би биендээ итэг. Хүнийг болж өгөл төрүүлж муу юм хийх гэж энэ да. Эсвэл энэ надад тгээ харчлаа да. Энэ надад дургуй дий гэж харах хооронд тий сайхан гоё. Яа тийм хөдлөөрчсэн ч үний юм шиг хүлээж авах хэрэгтэй. Аа, ер нь зүгээр одоо ээж хүм те тэгээд ирээдүйд одоо тэгэл имээ болно гэж үе шатлаа явах штэ те. Тэгэхээр зүгээр одоо таны яг зориг тэмүүлэл яг юу вэ те? Хэрвээ имээ олчих юм бол мэдээж одоо ач зээг эрхлүүлээл те. Хүүхдүүдээ төрөхтэй юм болно гэж өгдөг. Одоо яг цаг үе дээрээ сайн ээж байна те. Сайн хань байна. Сайн хүн байна. Гэхдээ таны яг хүсэл мөрөөдөл донд тэрнээс илүү зүйл бас авчулж яваал авах гэж байна. Аа мэдээж тэр бол бүх хүний үүрэг эмхтэй хүний үүрэг тий сайн сайн хань гэдэл. Миний хүсэл мөрөөдөл би ертөнд тоттоо одоо магадгүй энэ театраас яагаад холдохгүй байгаа гол шалтгаан. Би ер нь үүрэг аягүй сайн мөрөөдөлгүй байх гэж боддог ус ахгүй юу. Ер нь нэг тийм тэгсэрэл ингээл юмдаа ингээл тааруул ажиллая гэл ингээл яадаг. Миний мөрөөдөл бол би асар том хүүхэлтэй орчныг бий болгоно. Хүүхдүүдийг баярлуулдаг, тэнд хүүхдүүдийн иддэг юм байдаг, тоглодог толом нэдэг, зурх зург нэдэг. Яагаад тэгэхээр би өөр клубэр хүмүүцсэн байхгүй. Бидний үед байр бүхэн клубтэйсэн. Тэнд бид нар хичээлээ яадаг, бүх юм яадаг ус. Тийм болохоор миний мөрөөдөл би асар том тийм хүүхэлтэй орчинтой болно. А дээрэс нь би айгүй гоё тийм аз жаргалтай юм бол. Заста имиг бол л хэвээр сайн их юм байна тий. Аа яг ингээд шинэ жилийн өмнө хүм оо шинэ 12 сар эхлэх юм босгон дээр бидний ажиллах хүрлээ. 12 сарын 5-нд бас тий. Бид нар тэндээ далаан дээр өмжтгээд энэ шинэ хүүхдийн драмын жүжиг манай л тэй их юм байна.
3 настай хүүхдийн дүрийг бүтээж ин гэдэг бол бас агуу юм. Тэр дуу хоолой, тэр үг хэллэг, тэр хүүхдээс гарах те бүх зүйлийг бас амлуулах юм байна. Тэгээд энэ уран бүтээлт нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Яг одоо амралтынхаа өдөр бидний арилсаг үзэж байгаа нийт үзэгчд маань бяцхан хөөх үрсээ дагуулад те нэг дэлгүүр ороод жүүс авахл мөнгөөр цагийг сайхан өнгөрөөгөөд энэ жүжиг заавал очиж үзээрэй гэж хэлэх байна. Тэгээд би бас бодлоо л да энэ арилсагийг ингээл зүгээр тантай ярилцаж байгаа хооронд нийрээ хоёр хүүхдээ дагуулаа хизээ гоо театрт очисон болоо гэж бодсон чинь очоогүй юм байна. Тэгээд ста нэрээ нөгөө амлчиг гэдэг шиг очиж та хүүхдүүдтэйгээ жүжиг үзээ гэдэг сэтгэл яхаарахгүй төрж юм. Тэгээд уран бүтээлчдийн бүтээл яаж гардыг бол бид нар бас багдгүй багсаагаар ойлгоно мэднэ. Гэхдээ энэ хүүхдийн жүжиг гэдэг бол асар хүнд жанр гэдгийг энэ уран бүтээлийг бас хөглөө дэмжиэд үгүй ерөөсөөл очиод алга ташаал тэрээ заган шимтэж үзэхэд бүү энээр бүү уран бүтээлтэй тий. Тэгээ энэ сайхан зэрэгтэл дүүрэн тоглолтууд бас өргөжлөх байхаа гэж бодож байна. Баярлалаа та бүхэнд. Баярлалаа гэж яагаад. Тэгээд цөөн ормыг танд асуултээ. Магадгүй миний асууж амжаагүй хэлхийг хүсэж исэн зүйлийг тань орхитоосан байх тал талтай шүү. За цөөн хормол би нийт хамт олондоо маш их баярлалаа гэж хэлмээр байна. Яагаад бол би одоо 16 жил тэр одоо хүмүүсийн ярдгаар урд байдаг шар байшинд та амьдэрсэн. Энэ бол миний хамгийн аз жаргалтай мөч, хамгийн сайн сайхан бүхнийг би болгосон. Би тэндээс гэр бүлтэй болсон. Би тэр газраас одоо үндэс соёогоо гарган үр хөвгттэй болсон. Тийм болохоор би нийт хамт олондоо одоо 2016 онд аз жаргалтай бүтээрийн нийт хөөртөө үргэлж би нэг гэсэн сайхан сэтгэлтэй тий. Ийм уран бүтээлэр дүүрэн байх. Дээрэс нь бүх эцэгчүүдтэй хандан хүүхдүүдтэй шинэ жилээр өвлийн үгний бэлэг болгоо манай театрын одоо энэ тоглолтын тасалбарыг авч өгөөрэй. Миний манай хоёр хүүхдөл өвлийн үгэн чин сэтгэлээсээ одоо хайртай хүсдэг. Тийм бол хүүхдүүдтэй та бүхэн 16 оны хамгийн сайхан бэлэг болгох. 15 он үдж байгаа юм хамгийн сайхан бэлэг болгох. Питер Пен ба далайн дээр эмчин химэх энэ хүүхдүүдгийг өвлийн үгний бэлэг болгох хүүхдүүдтэй бэлгэлээрэй. Хин хин байрлалын нэвтрүүлэг маань энэ түрээд өндөрлөж байна. Биднийг сонгоо үзэж сувгаа одоо яг тааруулан энэ ярилцлагыг бас үдсэнд талбарснаа илэрхийлэх нүцтэй болов уу гэж бодож байна. Хамтлтынхаа өдрийг гэр бүлийн хинтэйгээ хамгаас сайхан энэ төр аз жаргалтайгаар өнгөрүүлээрэ. Эрэх 7 өдөр гээд болццгаая. Баяртай зөвчтэй.